Сайн байцгаана уу? Энэхүү бичлэгээр бид бүхэн микросистемийн харилцагч модулын харилцагчийг хэрхэн бүртгэх талаар танилцах болно. Үүний тулд харилцагч зэсийг сонгон орно. Харилцагчийн жагсаалт иргэн буюу хүүхэн бүртгэх зэсээр орно. Бүртгэх товчийг дарж орно. Зураг оруулах талбар тухайн харилцагчийн зургийг сонгож өгнө. Ургийн овог талбарт тухайн харилцагчийн ургийн овгийг оруулж өгнө. Та бүхэн анзаарч байгаа бол ургийн овог талбарт кириллээр бичиж өгснөөр ургийн овог хоёр талбарт латинаар галиглан харагдаж байгааг анзаарч байгаа хаа. Мөн түүнчлэн энэхүү одтой талбаруудыг заавал бүхлэх шаардлагатай гэдгийг анхаарах хэрэгтэй. Эцэг эхийн нэр талбарт харилцагчийн эцэг эхийн нэрийг оруулж өгнө. Нэр талбарт нэрийг оруулж өгнө. Хүйс тухайн харилцагчийн хүйсийг үнэн зөв бүхлэх шаардлагатай бас та бүхэн мань анхаарах шаардлагатай. Хэрэв буруу мэдээлэл сонгосноор санхүүгийн зохицуулах хорооны статистикийн тайлан мэдээ буруу зөрүүтэй гарахт бол энэхүү мэдээлэл хүйс талбарт заавал үнэн зөв бүхсэн байх шаардлагатайг анхаарна уу. Тухайн харилцагч улс төрд нөлөө бүхий итгэхэд эсгээс хамааран энэхүү сонголтыг сонгож өгнө. За түүний дараагаар харилцагчийн регистрийн дугаарыг маск буюу Монгол Улсын иргэн бүртгэж байгаа тохиолдолд Монгол Улсын иргэн гэсэн маскыг сонгож өгнө. Тухайн харилцагчийн регистрийн дугаарыг оруулж өгнө. Регистрийн дугаарыг бүтэн маскийнхаа дагуу оруулж өгсөн бол түүний ард байрших лавлах товчийг даран тухайн харилцагчийн иргэний бүртгэлийн мэдээлэлээс иргэний бүртгэлийн дугаарыг лавлаж өгнө. Ингэснээр улсын бүртгэлийн дугаар талбар тухайн харилцагчийн иргэний бүртгэлийн дугаар гарч ирэх бөгөөд дугаарын маск талбарт мөн маскыг автоматар сонгосон байх болно. Иргэншил талбараас тухайн харилцагчийн иргэншлийг сонгож өгнө. Та бүхэн анзаарч байгаа бол регистрийн дугаарыг оруулснаар тухайн харилцагчийн төрсөн он сар өдөр автоматар сонгогдсон байгааг харж байгаа. За сегмент дээр Монгол Улсын иргэн бүртгэж байгаа тохиолдолд 81, гадаад улсын иргэн бүртгэж байгаа тохиолдолд 82 гэдэг сонголтыг хийх шаардлагатай. Та бүхэн манай анхаараарай. Тэгэхээр бид одоо Монгол Улсын иргэн бүртгэж байгаа учраас 81 гэсэн сонголтыг сонгоно. Ингэснээр ерөнхий дэвтрийн сүүлийн 2 орн тухайн харилцагчийн сегментээс хамаардаг тул та бүхэн маань сегментээ үнэн зөв сонгох шаардлагатайг анхаарна уу. Тухайн харилцагчийн ажлын байрын мэдээлэл оруулж өгнө. Үйл ажиллагааны чиглэл хэсгээс 99 буюу иргэнийг сонгож өгнө. Үйл ажиллагааны дэд чиглэлээс тухайн харилцагч маань ажилтай ажилгүй оюутан тэтгэврт зэрэг холбогдох сонголтуудыг сонгож өгнө. Албан тушаал хэсэгт тухайн харилцагчийн албан тушаалыг оруулж өгнө. Категори сонголтоос хадгалам зээлийн хошоол болон банк бус санхүүгийн байгууллагаас хамаарат харилцан адилгүй байдаг тул та бүхэн маань тохирох сонголтыг сонгож өгнө. За мэйл тухайн харилцагчийн мэйлийг үнэн зөв бүглэж өгснөөр харилцагчийн маань зээлд төлсөн хөөний дунд ногдох баримтыг мэйлээр нь илгээдэг байгаа. Иймд тухайн харилцагчийн мэйлийг баталгаад мэйлээр бүртгэлжүүлэхийг анхаарна. Утасны дугаар талбарт тухайн харилцагчийн утасны дугаарыг оруулж өгнө. Хариуцагч ажилтны талбарт харилцагчийг хариуцсан ажилтнаа сонгож өгнө. За мөн түүнчлэн хүндэтгэл талбарт тухайн харилцагчийн регистрийн дугаараас тооцоолохын ноён болон хатагтай гэсэн сонголт автоматар сонгогдож гарч ирж байгаа. Үндсэн хэл талбараас харилцагчийн үндсэн хэлийг сонгож өгнө. Үндэстэн талбарт сонголтоо хийн. Боловсрал талбараас холбогдох сонголтоо хийж, мэргэжил талбарт тухайн харилцагчийн мэргэжлийг оруулж өгнө. Гэрлэлтийн байдлыг мөн сонгож өгнө. Ам бүлгийн мэдээллийг гараас оруулж өгнө. За эдгээр мэдээллийг үнэн зөв бүгсэн эсгээс сайтар шалгаж нэгтлээд болсон гэж үзвэл хадгалах товчийг дарна. Энэхүү хадгалах товчийг дарснаар тухайн харилцагч дээр маань харилцагчийн дугаар буюу дахин давтагдахгүй дугаар үүсэх болно. Үүний дараагаар тухайн харилцагчийн мэйл хаягаа баталгаажуулах шаардлагатай. Мэйл хаяг үүний тулд мэйл хаягийн хаяг талбарын ард байрших товчон дээр дарснаар тухайн харилцагчийн мэйл хаяг руу баталгаажуулах имэйл илгээхдээ итгэлтэй байна уу гэсэн асуултыг танаас асуув. Тийм гэдэг товчийг дарснаар тухайн харилцагчд маань баталгаажуулах линк бүхий мэйл илгээгдэж байгаа. Тухайн харилцагч маань уг мэйлээр орсноор таны систем дэх мэдээлэл баталгаажих юм аа. За анхаарал хандуулсанд баярлалаа.